бид нэрлэхийг хүлээсэн маш их баярлалаа. Тэгэхээр энэ одоо 7-ны хадгаар бол маш бас сонирхолтой спортыг хүндэж яраагаа. Тэгэхээр скейтбордоор ер нь хичээллэх одоо залуучдын доо нэлээдгүй эрс нэмэгдэж ашиг харагдаж байна. Тэгэхээр таны хувьд ерөөхдөө бас спортоор хичээлээд олон жил энэ спортоор хичээлээд олон жил болсон байна. Яг энэ спортын хөгжил одоогийн төвшөнд Монгол улсын хувьд ямар төвшөнд явж байна? За сүүлийн жилүүд бас ямар том өөрчлөлтөд гарсан байна? За ерөөхдөө бол сүүлийн нэг 14-15 жилийн спорт Монгол хөгжиж явж эхэлж байгаа. Гэхдээ яг хүнд танигдах хугацаа нь бол сүүлийн нэг 5-6 жил айгүй их дэлгэрээд хүмүүс айгүй их мэддэг болж эхэлж байгаа гэх юм уу. Тийм байгаа. Тэгээд илүү нэлээд хурцтай гэх юм бол сүүлийн 2 жилийн хугацаанд бүр илүү хөгжиж байна Монгол. Гэхдээ яг бусад орнуудтай харьцуулах юм бол нэлээд доогуур байгаа л да. Чадварын хувьд ч гэсэн доогуур. Гэхдээ мэдээж ирээдүйд хөгжих нь ойлгомжтой. Яг энэ спортоор хичээлийн одоо насны хязгаар гэж байдгүй. Ерөнхийдөө миний ажигласнаар бол ихэнх нь бол залуус тэр дундаа 18-аас доош насныхаа хичээлж байгаа харагддаг. Тэгэхээр ер нь хідэн наснаас бас эхлэн яг энэ спортоор хичээлэх боломжтой гэдэг юм. Ер нь бол насны зэрэгж байхгүй. Одоо олимпик харах юм бол 11 настай хүүхэд 40 настай хүнтэй өрсөлдөх жишээний тийм байгаа даахгүй. Тэгэхээр олон улсад бол ер нь аль болох юу яаж байгаа? Залуугаас нь айгүй жоох нас нь хичээлүүлж байгаа жишээ нь 4 настай ч юм уу тий 5 настай 6 настай тэгээ явсараа олимпийн тамирчин болох жишээний тийм байгаа. Ер нь тэгэхээр яг сурахад бол оройтхгүй. 30 гарцсан ч гэсэн скейтерийг гулгаж эхлэв тий тэнгүүтээ яг акцууд нь юм болж байгаа гэж YouTube дээр видео оруулдаг хүмүүс хүртэл байгаа. Тэгэхээр ер нь энэ спорт маань яг насны тийм хязгаар байхгүй. Тэгтээ яг залуугаас хичээлэх юм бол илүү хурдан, илүү сайн, илүү юм чадвартай тамирчин болох боломжтой. Тэгвэл яг e-sport-ороос хичээлийн хамгийн гол давуу талууд нь юу вэ? Мэдээж хэрэг бас судалгаануудаас харахад тархинд амралт олж стресс буруулдаг юм бас эерэг нөлөө үзүүлдэг юм байна лээ. Тэгэхээр ерөөхдөө таны бас энэ олон жилийн туршлагаас харахад таны хувьд бас өөр дээр нь яг ямар бас гол эерэг нөлөөлөлт гарсан бэ? Эерэг нөлөөллүүдийн хувьд гэх юм бол юу байгаа скейт нь өөрөө нэг жоохон ментали айгүй сайн нөлөөтэй ер нь нөлөөтэй гэх юм уу. Жишээ нь бусад спортуудын хувьд нэг удаа та шууд нэг зүйлээ бусд юм давчдаг ч юм уу тий. Яг гоо бүгдийг нь харьцуулмаар гүйл ана л та. Гэхдээ скейтний хувьд ингээд 100 алдаж болно, 1000 алдаж болно тий. Тэгэнгүүт нөгөө яг энэ амьдрал дээр ер нь нөлөөний юу вэ гэх юм бол за би ажил дээр нэг удаа алдлаа гэж шатрахгүй, 100 удаа алдсан ч шатрахгүй тий. Яг скейтнээс нэг авсан зүйлээрээ 1000 удаа оролдоод гарч ирсэн ч гэсэн тэрнээс за би нэг давхал болно тий нэг л өдөр амжилттай болох ч болох ч юм уу тий тиймэрхүү байгаа. Тэрнээс гадна биеийн хувьд гэх юм бол баруун зүүн айл ал тарих хөгжих боломжтой. Одоо жишээ нь хэрвээ баруунаараа бичдэг ч юм уу тий нөгөө нэг баруун салгай хүмүүс ярьдаг шээ тий тэрэн шиг скейтэн дээр баруун үл уртаа зүүн үл уртаа гэж ярьдаг байхгүй. Тэгээд жоохон нэлийн сажраад эхлэх юм бол зүүн үл одоо чинь миний хувьд би баруун үл уртаа тавьж скейтерээр явдээ. Тэгэнгүүт баруун үл маань ер нь хангалттай болоод эхэлчлээ тий гэх юм бол зүүн үл уртаа тавьад эхлэх юм бол зүүн тэрхний хөгжил сажирддаг ч юм уу тий. Тэгэнгүүт нөгөө нэг muscle memory тий нөгөө булчингийн яг нэг үйл ажиллагаа хүртэл яг давхар сайжрна тий нэг тийм давуу талуудтай бага. Тэгээд ерөнхийдөө стресс айгүй сайн тайлдаг спорт. Экстрим спорт болохоор ер нь бол нэлээд адреналин ялгарна. Тэгээд тэрүүгээрээ ч бас нэлээд их стресс тайлдаг гэх юм уу. Мэдээж хэрэг харахад бол айгүй амар юм шиг харагдсан мөртлөө нэлээд уур чадвар шаардсан спорт гэж яВДим билээ. Тэгэхээр бас улирал хамаарахгүй яг энэ спортоор хичээлдэг. Яг энэ цас одоо бороо орсон үед ч гэдэг юм уу те. Айгүй сорилттой байдаг гэсэн сонсолт та. Тэгэхээр ер нь яг энэ спортоор хичээлэх үед хамгийн гол сорилттой хүндрэлтэй зүйлүүд нас юу гэдэг юм бол хамгийн гол бороо. Бороо болон цас өвлийн үйлрэл. Монголд бол өвлийн үйлрэл ордог. Халтрах уу тий? Тий, өвлийн үйлрэл нөө бид нар залны скейт парк байхгүй байхгүй юу? Залны тийм талбай байдаггүй. Тэгэхээр 10 жилийн өмнө яг гол анх амар сонирхолтой орол голгаал явж байхад хасах 32 градус нэг данц хамцтай гадаа гулгаа явж байсан үе хүртэл байдаг. Яг энэ талбай дээр яг тийм үе хүртэл байгаа гэх юм уу. Тэгэхээр яг нэг тухайн үед нэг залуухан тийм амар цусн халуун ч юм уу тийм тэгэл гадаа амар хөтөнд гулгаал явж байсан үе үед тэгэнт ирээдүйд ямар өөрчлөлт гарахыг бол мэдэхгүй. Гэхдээ тэр нь бол тэр нэг төрлөд яг ер нь бол тиймэрхүү. Тэгэхээр цас болон бороо өвлийн үйлрэл гэж хэлж болно. Хамгийн том асуудлууд гэх юм уу. Тэгэхээр цай тавд дурцсан яг энэ зал зориултын одоо энэ стандартын скейтбордын талбай бас нэлийн дутагдаж ашиг харагддаг. Тэгэхээр ер нь яг энэ шинэ парк дээр бас яг энэ зориулалтын дагуу шинэ парк байгуулагдсан байсан. Тэгэхээр ер нь талбайн хүртээмжийн хувьд бас ямар бодолтой байдгүй. Талбайн хүртээмжийн хувьд ер нь бол айгүй бага байгаа. Гэхдээ
миний бодлоор азар хотынхоо төвд яг скейт парктай болсон нь бол айгүй давуу тал гэж харж байгаа. А бусдаар хотын нэг жоохон захруу ч юм уу те баруун дөрвөн замаас чаашаа зүүн дөрвөн замаас жоохон зайтай болчихвол юм бол тийш очих хүүхдийн тоон хүртэл багасаад ч юм уу цөөхөн болчих واخхой. А тэгэхээр хотын төвдөө болцсон болохоор ирж байгаа хүүхдүүдийн тоон нэлээд өндөр. Тэгээд тгчэлж байгаа хүүхдүүд нь байнгын ирээстэй байнгын яг нэг зэрэг давтаад сайжрах боломжууд нь нэлээд дээшилж байгаа. А хүртээмжийн хувьд гэх юм бол ер нь яг стандартын дагуу ганц баригдсан парк гэн энэ жил нээсэн скейт парк байгаа. Өмнө нь бол нэг 2-оос 3 скейт парк баригдчихсэн. А гэхдээ стандартын бус болохоор нэг зуны настай гэж бид нар нэрлэдэг аахгүй юу? Тэгээд тэр нь яагаад гэх юм бол бороо орлоо, шороо явлаа, тэнгууд нь бас зам нь цементэн зам нь өөрөө арцгар болоо скейтний дугуй явах боломжгүй болчихдог. Тэгээ дараа жил нь очиход ямар ч нэг скейтер болох боломжгүй болсон байдаг хэвхэв. Аа тэгэл нөгөө тэрийг барьсан байгууллагын ч юм уу газрууд нь тэрийг өөрчлөөд рол кондак талбай ч юм уу тий. Асгвал бүр тетрага нураага теннисээ талбай болгосон байх жишээний тийм. Аа тэгэхээр яг дид бүтцийн асуудлаас нилээдгүй тулгамж ах шиг юм л та. Тэр бас Лондон, Берлин гээд томоохон одоо хотууд ерөөхдөө скейтбордод одоо ээлтэй хотоор шалгарсан байлаа. Тэгэхээр ер нь яг энэ Монгол улсад скейтбордын одоо спортыг хөгжүүлэх цаашдаа бас ээлтэй байх чиглэлээр ямар ажлууд хийгдэх шаардлагатай байна. Яг одоогийн байдлараас энэ спортоор хичээллэх системд дунд бас яг ээлтэй байж, ээлтэй хот байж одоо чадчих байгаа болов. Ээлтэй яг би нэг амар ээлтэй гэж хэлэхгүй байна. Ер нь бол тодорхой хэмжээнд ээлтэй болчихвол сүүлийн үед Улаанбаатар хотын маань нэг зарим хашаатай байсан тал юу хэсгүүд нээгдээд гоё талбайг паркууд болоод байгаа шүү дээ. А тэр хэсгүүд дээр скейтер голгох, замын хувьд бол скейтер голгоход асуудалгүй гоё талбайнууд бол үүсчих гэлж байгаа. А тэгэхээр тэрэнд нь бол нэлээд баяртай байгаа. А тэрнээс гадна гэх юм бол илүү скейт чинь өөрө урбан спорт. А тэгэнгүүт урбан урлагтай нэлээд урбан арттай нэлээд хамтарч явдаг аахгүй юу? Тэгэхээр одоо шинээр Монгол баригдаж байгаа тийм том хүрээлэн ч юм уу те скол том плаза том дэлгүүрүүдийн гадах талбайнууд нь айгүй тийм нэг гоё тийм интерьертэй зохион байгуулалттай байдаг болсон шүү дээ. А тэр нь өөрөө яг скейт голох боломжтой те олон улсад бол яг скейт фрэндли гэж яВДэг байхгүй юу? А тийм байдлаар баригдаж байгаа бол тэр нь яг ингээ харахад айн гоё урлагийн бүтээл шиг харагддаг. А тэгсэн хэрнээ очиж скейтер голох боломжтой ч юм уу те. А тэгээ шинэ баригдаж байгаа тийм цэцэрлэгт хүрээлэнгүүд ч юм уу тиймэрхүү газрууд маань заавал яг ийм цементэн скейт талбай бариад байх шаардлага байхгүй илүү гоё ийм цэвэрхэн яг ийм флат талбай бариад дээр нь илүү гоё ийм жоохон скейтер голох боломжтой тийм жижиг сажиг зүйлсээ хийчих юм бол төсөв үед баг. А тэгсэн хэрнээ скейтер голох боломжтой хүүхдүүдийн шид тэндээ нэг ийм жижигэн community үүсэх боломжтой тий. Тэгээ community үүсчих юм бол тухайн газраа хайрладаг тухайн газартаа илүү соёлыг үсгдэг тий. Яг тиймэрхүү болох боломжтой гэж боддог хгүй. Тэгэхээр илүү цааштай гэх юм бол Улаанбаатар хотод баригдаж байгаа шинэ байрлал, шинэ парк байх юм бол илүү скейт тийм хэлти байгаад тэгээд агүй гоё тийм скейт хэлти болчихвол тийм нэг community үсчин community нөрөө тухайн байгууллагаа хайрлаад хамгаалаа явуулдаг тийм юутэй байдیں۔ Жишээ авч ярих юм бол Копенхаген гэдэг хот байгаа. Бас нөгөө Берлин, Лондон гэж ярьсан шүү дээ. Тэрэн шиг Копенхаген гэж хот байгаа. Копенхаген болохоор илүү скейт фрэндли хот гэхгүй юу? А тэгсэн хэрнээ бүх стандарт бүх юмнуудаа скейтэнд зориулж хийж байгаа. Одоо чинь явах зам нь арцгар. Одоо манай хотын хэмжээ, Улаанбаатар хотын хэмжээнд бол явгоны явдаг зам айгүй арцгар байдаг шүү дээ. Тэрэн дээр тэрэн цэвтэй хүн явахад айгүй хэцүү байдаг. Тэрэн дээр скейт явахад бас айгүй хэцүү байдаг. Тэгэнгүүт Копенхаген хотлохоор скейт явах боломжтой байвал тэрэн дээр бүх зүйл явах боломжтой гэж үзэж хотынхоо төлөвлөлтөд хийгээд явж байгаа. Одуурт хийж байгаа. Тэгэнгүүтээ давхар нэмэлт юмуд нь юу юм бэ гэнгүүт скейтер явах скейт нь өөрөө ингээд чөлөөтэй явах боломжтой болчихж байгаа юм бол за окей скейтрүүдээ явуулчих болчихж байгаа юм бол тэн дээр айгүйгоо скейтер голох боломжтой нэг юм жижиг сажигнууд нэмээд өгчээ. Тэгээд энэ маань цаашдаа юм нүс чинь те community нүсээ явах боломжтой юм гэж тэгж явж байгаа тийм хот байгаа. Тэгэхээр бас олон улсын сайн жишгүүдийг бас дурдвал бас нилээдгүй байх шүү дээ. Тэгэхээр ер нь бас анхлан одоо хичээлээ гэж зорж байгаа бас хүмүүс нилээдгүй байгаах. Тэгэхээр ер нь одоо гараагаа бас ханаас эхлэх ёстой юм. Скейтбордоо сонгох цаа багшлах энэ чиглэлээр бас яг аль одоо гараагаа яг аль зүгээс эхлэх хэрэгтэй болов. Тэрэн дээр бол юу аа тээ ер нь скейт хотлож авахаас л хэлнэ л дээ. Тэгээд мэдээж шууд өөрөө ингээд хүмүүсийн хувьд ер нь нэг жоохон тийм айдас байдаг байхгүй юу? Анх скейт хотлоод авцсан байдаг. Тэгэнгүүтээ бид нар ингээд энэ тэнцтэй талбай дээр ч юм уу тийм скейт парк дээр голгаа байж байгаа гот ингээд бидрээс айгу айдаг. Тэг имэд нэг сайн хүмүүс байлаа гэх юм бол тэр хүмүүс ингээд намайг тоохгүй дээ гэсэн тийм айдас нэг байх байдаг байхгүй юу? Тэгээд
тэр айцаасаа болонготой буруу техникээр нөгөө гэрийнхаа гадаа ч юм уу тэг байрныхаа гадаа орсныхаа гадаа гэртээ ойрхон тийм талбайд зүгээр ингээд буруу техникээр ингээд нүдэд идэг тэр нь тэгээ сурахгүй тий 2 сар боллоо 3 сар боллоо би ерөөсө суртгүй гэсэн хөөхдөд айгүй их ирдэг аахгүй на тэрнгүүд тэр айцаасаа ер нь бол даваад ч юм уу тий ер нь бол скейтник Монголд ч бас скейт community хувь community тий хүрээлэлийн хувьд болохоор бидрэ юу байдгүй юм шинээр ирж байгаа хүн гэдэг юм бол оо энэ нэг юм шинкоп байх юм уу тийм ер нь нэг тэгж авч үзсэн шүү дээ тийм юм зүйл байдгүй шинэ хурж ирэл тэнд ингээд оолын үзэх гээл чадахгүй байх юм бол хин нэг нь зүгээр шууд явж очих гоотой чи оолын сурж байгаа юм уу тийм зөв анхны шатны өсрэлтийн сурж байгаа юм уу тийм тийм ээ гэл тэгэнгүүт тэгвэл надад чинь ингэж хэд юм аа чи хөлөө ингээд үз ингээд үз ингээд үз одоо болч яануу гэл тэгээд нэг хоёр өдөр хүрээл ирэхэд нөгөө хөлт чинь өөрөө дуртай болцсон тэгснэ байн бай ирдэг бол тэгэл хоёр сарын дараа гэхэд бүр айгүй сайн болоход хөлт болцсон байдаг юм уу тэгэхээр анхан сурж байгаа хүмүүс гэх юм бол сайн болгож байгаа хүнийг хараад ингээд айгаа цухтаах ш илүү явж наалдаад би энийг чадахгүй байна ингээд миний надад цагаад өгөөч гэдэг илүү тийм сайн асууж байгаа гэж хэлдэг. Нэгтэй байх. Нэгтэй байх юм тий. Та саяас оолий гэж дурцад тэр энэ трик буюу одоо нэг мэхүүдийн юм бас нэг. Тий. Тий нэг мэхүүд. Тэр ямар хитэн төрлийн ер нь трикүүд гэдэг юм бол. Аа ер нь скейтэн дээр трикүүд нэмэгдэл байгаа. Одоогоор хамгийн сүүлд нэг 1200 хэд гэж яригдчихсэн. Айгүй их л дээ. Яг шин хүн болон шин трик сураал тэрийгэ шин трик нэгэд тэрийгэ ингээд ахиулал яваад идэг. Одоо жишээ нь ол за яг хав оолын бол ахих боломжгүй л дээ. А гэхдээ кик флипээ эргүүлээ бодог нэг үзэлбэр байгаа. Тэр нь ингээл нэг хүн нэг эргүүлээ буутсан байхад тэр нь хоёр эргүүлээ буухад дабл кик флип гэл тэр нь дахиад нэг трик тэгэл дабл трипл тээ ингээл квартер энтер гэл яваад тэгэл бүр ингээд нэмэгдээлээ. Тэгэл тэрийг эргүүлэлтээ хийчихэнгүүт ингээд тэгээ айгүй олон төрлүүд байгаа. Тэгэл одоо бол ер нь скейтинг трикүүд нэг 2000 хөрөх ахал гэж бодож байна гэх юм уу. Тэгэхээр энэ яг трикүүд гэсэн яг энэ дээрээс үндсний хэм маяга бас шингээх чиглэлээрээс анхаарч ийн гэж хэлсэн. Тэгэхээр аа тийм мэхүүд гэж ярьдаг. Тийм манай холбоо маань өөрөө анх байгуулагдахтаа уухай скейтбордын холбоо гэж байгуулагдчихсан. Аа тэгээд тэр нь уухай ямар ухраас тэгж хэлчихсэн бэ гэдэг нь наадмар ч юм уу те цагаан сараар ингээд юм дээр уулан дээр гарцсан уухай гэж бийжэдсэн шүү дээ. Тэгэл бид хэд болохоор яг скейт маань нэг үзэлбэрээ би түрүүн өмнө хэлжсэн олоодаа давтаалдаг тийм тэгэл нэг 100 давтсны дараа нэг буунгууд тухайн хүнээс гарах тийм emotion тийм сэтгэлүуд л ямар ах вэ тийм мэдээж ойрлон амар чанга ойрлол яг тэгдэг байхгүй тиймээ тэр бид нар Монголд яугаар ойрлцох вэ гэдэг тэгэхээр оо за уухай гэж уухай гэж ойрлол хэдүүл босны хатар ойрлцоо гэдэг тэгэл яг тэрүүгээр уухай гэдэг холбоогоо нэгэл дараа нь яг бүх юмнуудаа уухай нь холбоотой байгуулаад эхэлсэн. А тэгээ одоо залуу илүү харах юм бол залуучууд маань уухайг бас яагаад таад уухай гэж нэрлэсэн юм гэдэг тиймээс таад ингээд цагаан сар арч юм уу тэгээ наадмар ингээд хүмүүс бөөнөр уухай гэж байгаа зүгтэй гоё байгаа зүгтэй тэр чинь бидний хэлж байгаа байхгүй. Таад яаж гисэн ингээд нөгөө амир жоох хүмүүс ягсаа мэдхгүй байгаа байхгүй. Яаж таад юм болгосон гэсэн чинь а нас Монголын үндэсний юу байгаа маа ингээд бөөнөр хурайлтын уухайлтын энийг хэдүүл ингээд үзүүлбэр хийгээ босны хатараа яг энүүгээр ингээд ярьж явах юм бол ингээд яаж уухайлж хуралжих юм бол гоё байгаа зүгтэй гэсэн чинь ваа тийм биш тий. Тэгэл тэрнээс үнслээд үзүүлбэрүүдийг тий үзүүлбэр гэхүү бид нар чек гэхүү англиар нь явуулах юм тий. Эсвэл Монголд одоо бүхдээр үзүүлбэр үзүүлэх юм нэг мих гэж явуулдаг шүү дээ. Тэнгүүд мих гэ яга болохгүй юм тий. А тэнгүүт сургалт явуулах та тий. А сургалт явуулах ч юм уу тийм үзүүлбэрийн контент ихтэй бид нар мэхийг минь нэгэч ч юм уу тий мэхний мэлмим нэгэч ч юм уу тий тийм байдлаар ингээд жоохон Монгол агуулга нэлийн оролцуулж явдаг. Тэгээ манай лого маань ч гэсэн Монгол бичгээр уухай гэж өгдөг хэвгүй юу? А тэрийгээ ингээд бөөрөнг хэллээд скетчний дугуй хэлбэрт олгосон байдэ. Ер нь нэлийн Монгол хэм маяг харж явдаг хүмүүс.